Нийслэлийн иргэд өвөлдөө утаа зундаа өмхий үнэрт оршин сууж байна. Хавар олж газар гисэн цагаас эхлээд сөнгө нархан дүүргийн орбит толгойд орчмын айл өрхүүд, за мөн хаал дүүргийн нисэх яармаг, биокомбинат орчмын айл өрхүүд цэвэрлэх байгууламж болоод туулгалаас үнэртэж байгаа энэ өмхий үнэрт оршин суухад тун одоо хүнд нөхцөл байдалд бид нар амьдарч байна гэсэн үгсийг хэлж байгаа юм. Тэгэхээр бид яг одоо Хаул дүүргийн нисэг орчмын буюу энэ сосголонгийн гүрмийн орчинд хурж ирээд байна. Энд айл өрхүүд ил задгаа хогоо асгасан. За мөн туулгаалд одоо цэвэрлэх байгууламжийн бохир олоод за нар ширний үйлдвэрүүд, за карьерийн бохирдлууд бүгд орч одоо ногоон өнгөтэй болсон. Голоос бол маш эвгүй үнэр үнэртэж байна. Тэгэхээр энэ орчимд амьдарч байгаа айл өрхүүд энэ өмхий үнрээс залхаж байна. Хүүхдүүдээ гадаа тоглуулах нөхцөл байдал, хүнд зан даралт ихсэх улмаар энэ өмхий үнрээс одоо болж гидсний халуурт өвчин болоод биеэр нь одоо элдв харшил туурах зэргээр тун хүнд нөхцөлд эрүүл мэндээр хохирж байна гэсэн үгсийг хэлж байна. Оо хэцүү хэцүү. Одоо муха энэгээр чи зүгээр хүүхд мөхт гарахын арга алга ин гадаа гарч тоглож байгаа бол бид нар ч гэсэн явж ярахад айгүй хэцүү шүү дээ. Ялангуяа энэ гэр хороолохоор бүр айгүй хэцүү шүү дээ. Тэгээ одоо яах вэ? Эдгэрч одоо энэ янзлж өгөх юм байх гэж хараалах юм байна шүү дээ. Энэ хойноос салхитай байхаар айгүй хэцүү байдаг шүү дээ. Өнөр нүнөртэйд. Орсон сувшид болохоор одоо нисгийн төхийн үнэртэж ээл гэдэг шүү дээ. Тийм тэгээд юу яагаад цэвэрлэх байгууламжаа сайжруулах хэрэгтэй байх гэж засаж залруулах хэрэгтэй байх гэж бодож байна. Энэ чинь усны ах шүү дээ. Сайхан ус. Ус чинь хар ус байдаг. Одоо энэ чинь шар ногоо ус байдаг. Өнгөн. А үнэр нь бол ийм бүрхөөг өдр, салхитай өдр, янз бүрийн чинь биднүү чи ийм муухай ариун сангаар л үнэртэл үнэртэйд л одоо дий болж байна шүү дээ. Амар төвхтэй муухай. Баас өрөөлгөө юу баас үнэртэй. Унтаж чадахгүй байна. Унтаж чадахгүй байна уу? Чадахгүй. Хар ирэлс гараад байна. Ээж аав нь юу гэж хэлж байна энэ өмхий үнэрийг? Юу энэ өмхий үнэрийг юу эртхий арилгах юмсаа гэж ээж аав өдр хэлдэг. Надад бол. Тэ? Надад тоглоход юу н төвхтэй энэ үнэрийн талаар чи юу гэж бодож байна? Аа төвхтэй. Тэгэд юу тоглож моглож байгаа юу гүүж мөглөр амар баас үнэртэй. Гадаа бас ингээм хүмүүс ил задгаа ингээ угаацсан хайдаг штэ тий. Тэгээ бас би засдаг. Тэгээ энэ дээр бид төр гიშгэж явж байгаа бас. Тэрэн дээр чи ямар бодлоо? Би тэрийг нь юу муу сухаж өөрийнхөө нөхрөө хийгэрсэл гэж байна. Гэтэ бас яг тэнд авихыг бодход арай гайгүй л дээ. Яг тэр одоо нэг өөр тэр хойшоога болвол хэцүү шүү дээ. Тэр нэг 22-ын тавчин дэш байх дуусад бол хэцүү л байна. Орчны бохирдол, хөрсний бохирдол, агарын бохирдол чинь угаасаа л хүний эрүүл мэндэд тодорхой хэмжээгээр одоо ямар нэгэн хүний бие махбодд өөрчлөлт оруулаад хүнд ямар нэгэн байдлаар ингээд таалмжгүй нөхцөл бий болгоод байгаа учраас баглах хажамаар ингээд явагдах хэвээр энд бол ямар нэгэн байдлаар нөлөөлчихнэ. А тэгсэн тохиолдолд бол энэ одоо хүний цусны эргэлт өөрчлөгддөг ч юм уу цуснах одоо химийн нэгдлүүд нь өөрчлөгддөг ч юм уу энэс болоод дотоод эрэгтний үйл ажиллагаа муудахт нь л одоо нөлөөлдөг. Нийслэлд 200 гаруй мянган ил задгаа 0 бий гэсэн судалгаа байдаг. Тэгэхээр нийслэлийн гэр хорооллын нийт үрхийн 60 орчим хувь нь оршин сууж байгаа. Гэр хорооллын орчинд өнөөдөр айл өрхүүд ил задгаа муу усаа асгах, бие засах зэргээр орчныхоо хөрсийг бохирдуулсаар байгаа. Бохирдсан энэ хүү хөрсийг шинжлэх ухааны академийн гаргасан судалгаагаар байх ёстой хэмжээ буюу заагдах хэмжээнээс хит өндөр хар туглаг болоод олон төрлийн хийн одоо хүний эрүүл мэндэд маш хортой энэ хүү элементүүд хит давсан үзүүлэлттэй гэсэн дүн шинжилгээг гаргасан байдаг. Тэгэхээр нийслэлд буюу тэр дундаа гэр хороололд оршин сууж байгаа айл өрхүүд за энэ цэвэрлэх байгууламжийн эвгүй үнэр болоод туул голоос үнэртэж байгаа бохирдлын үнэр мөн хөрсний бохирдод зэргээр аюултай тахлын хэмжээнд яригдахаар өнөөдөр орчин нөхцөлд амьдарч байгаа юм. Эрүүл мэндийн асуудлыг өнөөдөр дурдаад хэрэггүй болжээ. Ари ширний үйлдвэр энэ хувийн гахаа хөдөө аж ахуйн талаар өсгөж байгаа энэ улсуудандаа голын ирмэг дагаж байрлж байгаа. Энийг л цэцлэегөө цагт энэ гол мөрөн маань цэцэрнэ гэж байхгүй гэж бодож. Оршин суугчид бол энэ үнрээс их залхах чинь хүүхдүүдээ залхахаар барахгүй энэ чи хүний эрүүл мэндэд амьсгалын замаар ер нь ямар их айхтар хор нөлөөтэйг одоо би хэлээд яах вэ? Багчууд хүүхдүүд бол одоо энэ чинь үнэртгийгээ мэдэхгүй байгаа шүү. Томчууд биднүүд бол орой үдшгүй нэг
үнэр хэлж байна. Дээр үед арцаар ариулдаг байсан бол одоо энэ голын аимшигтай үнэрээр хэлбэтнүүд амьсгалж байна шүү дээ. Хүн бүр агаараар амьсгалдаг. Хүний амьд явах анхдагч хэрэгцээ буюу ус агаар өнөөдөр нийслэлт нэг иймэрхүү нөхцөл байдалтай байна. Монгол улс элэг уушигны өвчлөлөөр дэлхийн 190-д орноос эхний 5-д орж байгаа нь иргэд нь ийм нөхцөлд аж төрж амьдарч байгаагийнх. Улсынхаа хамгийн үнд баялаг болсон ард иргэдийн эрүүл амьдралд анхаарах асуудал төв цэвэрлэх байгууламжийг шинээр бүтээн байгуулахаас эхлэх шаардлага байна. Өнөөдөр ярьслага өгсөн хүүхдүүд шүн унтаж чадахгүй байгаагаа хэлж байна. Айлууд цонхоо онгойлгож чадахгүй элдв төрлийн бохир агаараар амьсгалж, өвчин тусч удахгүй Монгол дуг байдлаас үүссэн шин төрлийн өвчлөлч үүсэхгүй гэх баталгаа алга. Гэтэл хідэн малаа шүлхийгээр өвчлөхөөр вакцинжуулж чаддаггүй Монгол улс хүн ард нь вируствэл хариу арга хэмжээ авах нь хүндрэлтэй л байх байх. Улаанбаатар хотын захирагч Батуул нийслэл Улаанбаатар хотод 5 сая жуулчин хүлээж авах тухайгаа зарлан тунхаглсан байгаа. Гэвч Чингис хаан олон улсын нисэх онгоцны буудалд буугаад за хамгийн ихний алхмаа хийж байгаа жуулчдын сэтгэлдэл нь Монголын талаар тун эвгүй буюу за буян тухайн орчмын энэ өмхий үнрээр өгтөж байгаа юм аа. Тэгэхээр жуулчдын анхны сэтгэгдэл Монголыг өмхий гэж өгтөж байна гэсэн үг ээ. За нисэх яармаг орчмын айл өрхүүд одоо энэ өмхий үнэрт сүулдэ бүр дугжирсан, дасан зогцохоос өөр аргагүй болсон. Энэ цэвэрлэх байгууламж болоод туул голыг бидний одоо амьдрах орчныг нэг ёсондоо зэгсэлж өгөхгүй болвол энэ одоо эвгүй үнэр Монголын нэр хүндийг хүртэл гадаадад эвгүйгээр таниулахад хүргэж байна.